Хүмүүс бурхны санаа зорилгыг хэрхэн харгалзан үзэхээ мэддэггүй. Түүний үйлдэлийг харж чаддаггүй. Гэрлийн дотор алхаж гэрлийн тусгалд байж чаддаггүй. Хэдийгээр хүн бурхны үгийг нэгэнтээ эрх мэлдэг байсан ч сатаны зайлшин арга мэхийг нэвт харах чадваргүй. Хүний бие хинжээ хитрхи жижиг учраас зүрх сэтгэлдээ хүсснээ хийж чаддаггүй. Хүн бурхныг хизээж чин сэтгэлээсээ хайрлаж байгаагүй. Бурхан түүнийг өргөмжлөх үед тэр зохисгүйгээ мэдэрдэг боловч үнээсээ үдэн бурхны сэтгэлийг хангалуун байлгахаар хичээдэггүй. Тэр зүгээр бурхны өгсөн байр суурийг гартаа бариад шинждэг. Бурхны хайр татан байдалд мэдрэмжгүй хандаж харин өөрийн байр суурийн ашиг тусад хашуурсаар байдаг. Энэ хүний дутагдал босоо Бос нүхтэй чиний байр сууриас болоод Харуу замаар явж болно гэж юу? Ус урсахтай хүний байр суурийн өмнө урсгаа болно гэж юу? Тэнгэр газар хүний байр сууриас болж ормонгороо эргэж болно гэж юу? Бурхан нэгэнтэй хүнд ахин дахин өршөөл үзүүлсэн. Гэтэл хэн ч үнийг нандинаагүй эрхэмлээгүй. Тэд үнийг зүгээрэл түүхмэд сонсон. Эсвэл туучиг уншсан. Бурхны үг хүний зүрх сэтгэлийг үнэхээр хөдлөгдгүй юм гэж юу? Бурхны айлтвар үнэхээр ямар ч өрнөлөөгүй гэж юу? Нэг ч хүн бурхны оршин тогтнол итгэдэггүй юм гэж юу? Хүн өөрийгөө хайрладаггүй, харин ч бурхан руу дайрч давшилахын тулд сатантай нэгдэж сатаныг бурханд үйлчлэх өөрийн хөрөнгө болгон ашиглаа. Бурхан сатаны бүх зайлшин явуулгыг нэвт харна. Ингэснээр одоогоос эхлээд газар дэлхийн хүмүүс сатанд төрөлдөхөө болно. Ингэснээр тэд сатаны оршин тогтнолоос болж Бурхныг эсэргүүцэхгүй.